тун утгагүй сар шинийн баяр тохиох гэж байна эх сарын ихээр. Тэгэхээр сар шинийн баяртай холбоотойгоор бас хулгай гэмт хэргийн гаралт нэмэгддэг хандлага байдаг. Ер нь сүүлийн жилүүд ч гэсэн хулгай гэмт хэргийн тоо ихссэн гэсэн ийм том мэдээллүүд гараад байгаа. Яг үүнтэй холбоотойгоор бид студидтэй цагдаагийн ерөнхий газрын хүүхдийн гэмт хэргээс урьдчилан сэргийлэх тасгийн дарга цагдаагийн хошуурч Будзааны студидтэй урьсан юм аа. Танд өдрийн мэндүргий. Өдрийн мэндүргий. Юу түрүүнд бас сар шинийн баяртай холбоотойгоор яг энэ хулгай гэмт хэргийн хандлага гаралтын тоо ихсдэг ийм хандлагын тухай та том мэдээллийг дэлгэрүүлж өгөөч төхөө. Ямар учир шалтгаантай байна? Сүүлийн жилүүдэд одоо өнөө цагийн яг статистик үзүүлэлт ямар байна? За, Монгол улсын хэмжээний жил дундсаар нэг 30 гаруй мянган гэмт хэрэг бүртгэж байна л да. 2018 онд гэхэд 36 мянган гэмт хэрэг бүртгэгдлээ. Гурван хэрэг дутмын нэг нь хулгайлах гэмт хэрэг байна. Монгол улс төлөвлөгдөж байгаа гэмт хэрэг 100% гэж үзэх юм бол ердөө хоёр хүн төрлийн гэмт хэрэг 70% нийцэлж байгаа. Нэгдүгээрт нь хулгай гэмт хэрэг 40% нийцэлж байна. Хоёрдугаарт нь хүний эрүүл мэнд хадшгүй эсрэг гэмт хэрэг 30% нийцэлж байгаа ийм одоо байж байгаа. Тэгэхээр нөгөө иргэдийн өмчийн хулгай, малын хулгай, орон барьны хулгай, автоучны эдэнгийн хулгайлах, халаасны хулгай гэмт хэрэгүүд одоо буурахгүй өснө нэмэгдэх хандлагатай байж байгаа. А мөн одоо Монголын уламжлалт цагаан сар, сар шинийн баяр те наадам те улсын баяр наадмыг тохиолдуулад одоо энэ одоо гэмт хэргийн гаралт бас өснө нэмэгдэх юм хандлагатай байдаг жилээс жилд. Одоо шинэ жилд ингээд гэмт хэргийн статистик мэдээлэл авч үзэхэд 2 сар, 3 сар, 4 сард одоо өснө нэмэгдсэн байх шинэ хандлагатай. 8 сар, 9 сард одоо буурч үдэг ч юм уу те. 10, 11 сар эцний цагаар бол малын хулгай гэмт хэрэг өсдөг ч юм уу те. Ийм одоо үзүүлэлтэй байж байгаа. Тэр үүнийг одоо бид бууруулахын тулд иргэдийн оролцоонд төвшөлт нь бууруулахын хамгийн чухал юм шаардлагатай байж байгаа. Цагдаагийн байгууллагын цагийн нөхцөл байдлаа холбоотойгоор юм аян нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна л да. Эхдээд хөдөлн бас үр дүнд хүрч гэмтрийн гаралт бас буурахгүй байна. Нэгдүгээр иргэд нөөд эд хөрөнгөнд анхааралгүй байна. А эд хөрөнгө хамгаалахгүй байна. А мөн камержуултын чиглэлээр цагдаагийн байгууллагаас ажихуй нэгж байгууллага мэдгэж шаардлагуудыг хөргөлд. А ихтэй энэ одоо камержуулт тавьснараа тухайн иргэн аж ахуйн нэр байгууллага эд зүйлийг л хамгаалах зорилготой юм байгаа. Цагдаагийн байгууллага шалгуулах гэж камер тавих бол шаардлагагүй. Өөрсдөө өмч хөрөнгөний хамгаалахын төлөө энэ камержуулт гэдэг зүйлийг тавьж чал гэдэг зүйл байж байгаа. Энэ бас мэдээж гэмт хэрэг одоо үйлдэлсний дараагаар бичлэг гэмтрийн аваад үзэхэд стандартын шаардлага хангадгууд дүрс бичлэгийг бас бүдэг бас хүндрэлтэй зүйлд гарч идэг гэж байна. Чанар модтой. Тэгэхээр яг энэ сар шинийн баяртай холбоотойгоор цагдаагийн ерөнхий газраас сулгаан гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх аяныг зохион байгуулах гэж байгаа гэсэн. Эн тухай мэдээллийг өгөөч. Одоо чухам ямар үйл ажиллагаанууд хэрэгжих вэ? Иргэдийн оролцоо юу байх вэ? За, цагдаагийн байгууллагаас бол мэдээж эргүүлэхин шалгалтыг эрчимжүүлж ажиллана. Аж ахуйн нэгж байгууллага мэдээж шаарлуулж камержуулах энэ ажлуудыг зохион байгуулна. Зах худалдааны төвдөр очиж мэдээж иргэд үүсчлүүлдэг. Энэ үед халааснаас эд зүйлээ алдах, хулаан юм тохирч болох юм зүйл байж байгаа. Мөн зах худалдааны төвдөр нилээн одоо өндөржүүлсэн байдлаар эргүүлэхин шалгалтыг зохион байгуулж ажиллах юм байна. Аа мөн иргэд энэ дээр юун дээр анхаарах вэ гэдэг хэрэг мэдээж орон барьны хулгай гэмт хэрэг бас нийт хулгай гэмт хэргийн бас нилээдгүй хувийг эзэлж байна. Тэгэхээр иргэд мэдээж орон гэрээ эзэнгүү орхиж удаан хугацаагаар явдаг. Аа энэ үед хулгай орж одоо эд зүйл алддаг ийм зүйл байж байгаа. Энэ дээр бас иргэд бас нэлээн анхаарч мэдээ мэдээллийг мэдээж хулгайлах гэмт хэрэг үүлдэж үзсэнээр итгээдэг харсан бол даруй цагдаагийн байгууллага мэдээлж мэдээ мэдээлэл өгч хамтран ажиллах өсөж байна. Хоёрдугаар нь иргэдийг бид гэмт хэрэгээс урьдсан сэргийлэх чиглэлээр одоо орц одоо автоучны эдэнгийн хулгайлах гэмт хэрэг ч юм уу те орон барьны хулгай гэмт хэрэг дээр одоо нөхөрлөл бүлгэмүүдийг сайн дурын одоо иргэдийн эргүүлүүдийг бид нэр бас нэгтгэн зохион байгуулахыг бас ирмэлцэж одоо төлөв тусгаар ажиллаж байгаа. Аа тэгэхээр мэдээж одоо оршин суугаа хороо дүүрэг те сум багта хэрхэн аюулгүй амар тайван амьдрах вэ гэдэг бол иргэдийн оролцоонд төвшөлд зохион байгуулах нь илүү үр дүнтэй болох юм байна. Илүү хүнд хүрч илүү үр өгөөжтэй. Энэ хорооны иргэд бүгдээрээ урьдчилан сэргийлэгдэх гэх юм бол тэр лөө хулгайч ойртохгүй. Энэ хороо одоо бүгд камертай гэрэлтүүлэгтэй гэх юм бол тэр газар руу одоо гимт хэрэг үүлдэж итгээд одоо санаарахш ойртохгүй гэдэг ахлах утгыг л ойлгох хэрэгтэй. Ялангуяа сар шинийн баяр төхөөрөхөөр одоо нөгөө бууз баншнаас ахлаад л харж хандах зүйл олон шүү дээ тий. Мэдээж ингэ нөгөө бууз банш ойр зүрийн одоо нөгөө хэрэглээний бүтээгдэхүүн иргэд одоо бэлдээд гадаа гараад хөлдөөдөг балкон дээр ч юм уу одоо юунд байгаа тий. Тэгэхэд одоо ууц, өвлийн идэш, бууз баншиг нь хулгайлах ийм зүйлүүд бас дилээдгөө бүртгэж шалгадаг. Тэгэхэд энэ дээр нөгөө иргэд зарим иргэд нөгөө харчаад цагдаагийн байгууллага мэдээлдэг.
За би зүйл уулын хуулиндаа үүрэг байгаа шүү. Үүрэг байгаа. Би зүйл алдаагүй юм чинь. А энэ за дорж их юм алдчихла. Надаа ямаар би эцүүлээ сайн харчих гэсэн байл та. Магадгүй маргааш таны эцүүлийг хулгайлах тийм эрсдэл бас байж магадгүй. Тэгэхээр та мэдээлэх хэрэгтэй. А одоо шинэ хулгайлах хэмтрэг үйлцэн итгэлүүдийг одоо илрүүлээ шалгахад зөвхөн нэг одоо айлаас хулгай хийж байгаа юм зүйл бол биш. 10 20 30 40 үйлдэлтэй бүртгэлтэй шалгадаг. А тэгээд мэдээж хэрэг үр дүнд мөрдмөсөлт ажиллагаа явагдаад ингээд хариуцлага асуудал яриад хэрэг үсэд ирэхээр нөгөө этгээд төлбөрийн чадвар байдгүй. Хариуцлага хүлээгээд явагдаг. Цэвэр иргэд хохирд үлдэх юм асуудал бас байгаа. Тэгэхээр мэдээж та гимтэргийн ийм мэдээллийг үтсэн харсан сонссон бол цагдаа байгууллагад шуурхай мэдээлэж чад гэдэг зүйлийг дахин тэг хэлмээр. Итгээд гиснээс хүүхдүүдийн хулгайн гэмт хэрэг толбогдох тохиолдлууд бас чамаггүй байдаг. Энд дэр дэлгэрүүлж мэдээлэл өгвөл сэрэмжлүүлэг мэдээлэл. За, жилд нэг дунджаар хүүхдээс гэмт хэрэг үлдэж байгаа асуудал сүүлийн нэг 5 жил юм байна. Жилд нэг 800-аас 1000 орчим хүүхд гэмт хэрэг үлдэж цагдаагийн байгууллагад шалгагдаж байгаа. Тэгэхээр гэмт хэрэг үлдэж байгаа хүүхдүүдийн одоо нэг 30-аас 40 орчим хувь нь бас л энэ хулгайлах гэмт хэрэг үлдэж байгаа. Хүүхэд одоо гимт хэрэг үлдээд баригдахгүй бол хулгай биш ч гэж ойлгодог юм уу? Гимт хэргийн тийм хор аюулыг ойлгохгүй байна л да. Мэдээж ирээдүйд хүүхдүүд нэг нисгэгч юм уу одоо нэг сайхан мэрэл эзэмшээд их орондоо хэрэгтэй хүн болоё гэж хүн болгон мөрөөдөж байгаа. А гэтэл нөгөө гимт хэргийн хор аюулыг одоо ойлгохгүй насан дээрээ 14 15 наснда энэ төрлийн гимт хэрэг үлдээд цагдаагийн байгууллага бүртгэгддэг. А мэдээж гимт хэрэгт холбогдсон хүний төрийн алдамд ч юм уу те бус төрүүдийн алдамд шал хот бас сөрөг одоо нөлөө ирээдүйд үзүүлдэг байж байгаа. Тэр хүүхдүүд одоо гимт хэрэг үлдэж байгаа энэ асуудал дээр эцэгчүүд бас нэлээд анхаарах шаардлагатай байдаг. Хүүхд гимт хэрэг үлдэж байгаа асуудал дээр ар гэрийн хувьд эцэгчүүд хараагийн дутмаг сул бас хүмүүжил гээд олон шалтгааны нөхцлүүд бас би энэ дээр бас эцэгчүүд насан туршдаас анхаарах шаардлагатай байж байгаа. За маш их баярлалаа. Та бүхний ажил үйлс амжилт хүсье. За баярлалаа.